та нарт би энэ хөвд зэрэг ийм сул ургадаг иш үндэсгүй ургамлуудыг яаж мод чулуун дээр уяхыг үзүүлэх чадлаа. За энд би одоо энэ Fissitens гэдэг хөвд уйцсан байна. Аа энэ бас нэг ургамл. Энийг бас чулуун дээр ингээ уяа гөрмдө ингээ тавьчих болно. Уцаар ороогүй. Аа тэгэхээр чулуун юм модон дээр ургамлуудаа зүгээр ингэж тавь. Тэгээд зүгээр хар юм нөгөө айтлын утсаар орооч. Тэгээд яванда энэ хөвдөд нар бол энэ ороосон чулуу модондоо өөрөө наалдаг. Нэг чанга уях хэрэггүй. Бүр чанга уяч бол бас боогод. Гимтэй чинь. Тэгэхээр ингээд хүн зүйлөө тогтох төдий. Ороод. Тэгээ яван дээр нэр. Чулуун дээр наалдаад өөрснөө наалдаад орно. А чулуунд жишээ нь чулуунд ойход бол юм арцгар одоо энэ жишээ галтуулын чулуун эндээр ингэж ороход бол хамаг амар байдаг. Уцсны шт шахуулгаад тахгүй. Энэ арцгар хэсгээр нь гой тогтол. Гой орогддог. Аа зүгээр голын юм тийм гүлгэр чулуунууд дэр болгос. Гэж тогтох бас юм жоохон төвхтэй байдаг. Аа энэ амлууд аа хэрэгтэй юм. Юм төмөр юм сэтгэн дээр цаар ороод ирсэн. Тэгээ шууд энэгээр нэгэд сэтгэлтэй тавина гэхээр бас аквариумд бас үзмж жоох муутай. Тэгэхээр энэ сэтгэнээс нь салгана. Тэгээд энэ чулуун модон дээр гоёад тохирхтай. Бас ингэ чулуун дээр бууштай хаач бүтлнаас энэ тийм аквариумда байрлуулахад амар байдаг. Үссэн газраа үндс мүндсний дунд эсвэл чулуунын захын дунд нь байрлуулж байна. Тэгэхээр хөвд бол зүгээр тавьчаар иш тишээ нүгэн урсгалд урсаад явдаг дээ. Тэгэхээр ингээ ороодсон нөхцөлд бол яг өссөн газар байрлалнаас. Бас ингэж уцаар орох бас нэлээ төвчээр шаардна. Хөвдгийг бас супер клум наалтан бадар мод чулуун дээр бас нааж болдог гэсэн. Гэхдээ би тэрийг өөрөө тарч үзээгүй.
энэ онолод бас ховор байдаг болохоорс тийм туршилтаас хийхээс айгаад тэгэхээр зүгээр л уцаар ингэ ороож тавьж байгаа. А энэ урмал бол юм сонин далайн байцаа шиг урмал. А энэ тасраад тасарсан эсвэл нэг тийш өөр юм дээр наалдаад тэгж дүүрч ургадаг юм урмал. Тэгэл одоо энэ чулууны цавсар эсвэл одоо юм арзгар үндэс мод ах юм бол тэрний хацан юм ч юм уу гэж шигтгээс болгоч. Одоо би энэ бас өөр чулуунд суйцсан ингээ энэ тэнд нь байрлуулаад авчихна. А ингээ чи ороож явахдаа бас урамлуудаа хатааж болохгүй. Усанд юм уу хийгээд мөсгөл шүршдэг юмар ингэж шүршиж байна. Чихтэй нотон байх хэрэгтэй. Энэ болоод Fesitens гэдэг хөвд Америкас гаралтай. Одоо ингэ харахад бол юм хар юуч юм шиг харагдаж байгаа. Гэтэл ингэ яваан даврагаад ирэхээр гой хөвсийг бол гойлох хэвээр. Тэгэл одоо энэ урам байл юм олон чулуунууд баг. Тэгэд хүссэн газрын тэнд тараагаад тавьчихна. Тэгээ яваан даа хөвдөд нь бүр нэлээд ургаад газар болоод ирэхээр нь тэр юм хаачаар зүгээр хаачлаад тайрч яж болно. Тааж хаачлын эсвүүдээ тэгээд дараа нь шүүж аваад. За. Тэний юм.